өөрө дарна автоматар ба шүү дээ. Наац за баярлалаа. Монгол улсад нэг л ирэх шиг байх хэвээр. Тэрийг дээдлэх улсууд нь бол Монгол улсын төрийн ирэх байх дэд байгууллаг. Тэгээд тэрийг бөртүүлж байгаа улсын хурлын гишүүний багналд. Тэгэхээр сүүлийн үед тусмаа өнгөрсөн 2 3 сард бол улсын хурлтаг цоонг гэтэ ажилта ярахгүй ийм байдлыг газар авч ял та бид яагаад улсын их хурлын гишүүд Монгол улсын эрх ашиг дээдлэх ёстой юм бэ гэхээр улсын их хурлын гишүүн болохдоо тангараг өргөдөг Монгол улсын язгууур эрхшгийг эрхшгийг дээдлэн нийт хэрэгдээ эрхшгийг дээдлнэ гэдэг гэтэл энийг улсын их хурлын гишүүд энэ тангараг мөрдөхгүй ажилла хийхгүй ажилта ярахгүй болохоор маш хүнд нөхцөл байдал үүсэж байна. Улсын хурд бол олонг цонг гэж байдаг. За олонг болохгүй ажил хийхгүй, засгийн газарт орохгүй ажил хийхгүй. Эсвэл олонг байхгүй ажил хийхгүй гэж ийм байдлаар асуудал таньж дэн гэж ингэж үздэж юм л та. Өөрөөр хэл Цонх өрн цонх болгосны хан төлөө Монголын арт өмнөөс Монгол улсын язгуур ирэх ирэх аскыг дээдлэхгүй тэднээс хариугаа авж байна. Тэгэхээр зингэж л үсэхэр болчиход байна л лд. Уг нь бол энэ улсын хурлын дарганы зөвллөөр ээлжид туух чуулган зарлах асуудала шийдсэн. За тэнд бол бүх бүлгийн өдөрлтөх банкны хорооны дарга нар байдаг. Тийм учраас энэ ээлжид чуулганд да оролцох ёстой. Тэгэхээр өнөөдөрний яг хуралдаанд ирэхгүй байгаа нь бол нөгөө тангарааса бутсч байна. Хууль зэрчч байна гэж үзсээр хараггүй болж байгаа цуулганд орж ирээд тухайн асуудлаар хурц зааснаа дага завсралгаа аваад явж болно шүү дээ. Тэгэхээр ийм харилцаггүй байдал бол байж болохгүй маа. Өнөөдөр ардчлын замаар бид 26 жил явж ирлээ. Монголын сонгогчд тол ямаг ялгах тага болсон. 96-аас 2000 оны онд 45 хүнагчлуу 60 хүнагчлуу улсын хурлын цуулганыг хөрлөдөхгүй ийм байдалтай байсан. Тэгэхээр тэр үйл өнгөрөөсөн үнэхээр хоцрогдсон байнал гэж ингэж хэлмээр байна аа. Одоо шилээлэл шууд аргаас өвсөл тэр дотроо Монгол артийн хойсгалт намын гүшүүд бол энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд 6 7 гүшүүн л байгаа. Бүгд өөр алан тушаал авсан. Тэгээд одоо энэ чуулганд орж ирэх хэрэгтэй шүү дээ. Засгийн газарт ажилласан нөгөө талаас улсын хурд цөөнг байх гэдэг бол ажил хийхгүй байна гэсэн үг юм а. Тэр үн би тангарыг хэлсэн. Тэгэхээр үнэхээр бол өөрөөр хэлвэл ийм байдлаар ажлаа хийдгүй тангараа тангараа билүүлээгүй байжгаад одоо сонгуулд дахиж нэр дэмшээд нэр төвшүүлээд нам нь оронцно гэдэг бол энэ бол хариуцлахгүй ийм байдлыг Монголын сонгогчд ард хүмүүс хөвэн чившүрэх гэж ингэж ойлгож байгаа. Одоо 12 оны 8 сараас 14 оны 12 сар хүртэл энэ улсын хурлын нийт хуралгааны хугацааны 60 хувийг хин нэг нэг огцроох асуудал ялсан байдаг. Үнэхээр энэ бол улсын хурлдах цоонг за ард снамтай хамтарч ирэх барьж байгаа зарим хүмүүс бол Монгол улсын ирэх ажхийг огорч байна оо. Ийм байдлыг бол таслан зөвцөх шаардлагатай эргэж сонгогчдод бас энэ улсын хуулийн үүд адилаа, Монгол төрийн үүд адилаа тасалдуулж байгаа энэ гисмүүдтэй хэлж өгөөч, ярьж өгөөч гэж бас олон түмнөөс хүсмээр байна. Энэ сонгуул яг бай болдгоро болоод өнгөрнө. Өнөөдөр бол яг бодит байдлаар Ас сам Монгол ардын намын яритын ойрлцоо яваа, арц намын хилүү яваа. Монгол ардын хоцголт нам бол говьж байгаа. Одоо энэ намыг л болацтал хамтарч ороод энүүнтэй л орох юм бол сонголд ялна гээд яг өнөөдрийн Монгол улсын эх их ашиг энэ улсын их хурлын төрийн их барих дэд байгуулгын үйл ажиллагаа тасалдуулчихжээ. Тэгээ ардсан нам жишээлбэл 2004-8 8-аас 12 он 100х байсан. Бид хамтраад ялж гээсэн. Улсын их хурлын үйл ажиллагаанд өргөлж мандалж оролцдог байсан. Өнөөдрийг хүртэл Монгол улсын гүйсг цэсл буюу засгийн газрын насжилт их маш богно гэдэг одоо 2 жил бүрхүү хугацаа байдаг. Тэрний 80-90% нь одоо өнөөдрийн Монгол Ардын Афсуулт нам Монгол Ардын нам буюу Монгол Хувьч Монгол Ардын Хувьсгалт нам л одоо өргөн барьж оцчруулсан юм байдлаатай байдаг шүү дээ. Тийм учраас бид ирэх ажхийнхаа ирэм дистралыг баримтлаа. 1-р удаат Монгол улсын ирэх ашиг. Монголын нийт хэрэгдийн ирэх ашиг юм аа. Тийм учраас адилан хэмэр байна гэж өнгөч хэлмээр байна. За энэ ардс намын засгийн газар бүрдүүлж байгаа арс нам улсын хурлын олоолаа байгаа олон гол чадаагүй энэ үед бид энэ байлгын хүрээ хчд бизнесийн салбар сайн гарын хүмүүс ажилдаг энэ бүддеги нэг ил тод байдлын тухай бол өршөөлийн тухай хөвд батлж эдийн засг бол нэгэн ил тод далд эдийн засаг багсж байгаа гэж ингэж ойлгож байгаа энэтэй холбоотойгоор бид татврын шинжил хийх бэлтгэл хийсэн ажх нэгжийн орлого амын татврын тухай хувь татварын ерөнхий хуульгээд чухал хуулиуд бэлэн болсон байгаа. Энэ хуулиуд бол нэгдүгээрт манай байлгын бүтэцэд ажлаа хийхэд хялбар болх. Хоёрт нь гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татхад бас ойлгомжтой юм хуулийн төсөл бэлтгэсэн байгаа. Энэ хуулийг баталмаар байна. Ацоо ингэдэд удахгүй хавар боллоо. Бүтээн байгуулалтын үе эхлэн барилгын тухай хуульа шинчилсэн, эцйн найрулгын сонсох го чадахгүй. Тийм учраас улсын хурлын гишүүд өргөсөн тангарихаа тангаригийнхаа дагуу энэ улсын хурлынхаа чуулганд оролцоочээ, ард түмнөд дэдлэчээ, сонгогчдод дэдлэчээ гэдгийг л хус бай. Үнэхээр бас харамцтай байна. Бид ардчлалын замаар парламентийн засаглалаар 26 жил явчаад 96 гас 2 мянган оны шиг ингэж улсын хурлын үг хэлэлцгээ гацааж байгаа нь үнэхээр харамсалтай байнаа үнэхээр хоцрогцсон байна гэж хэлэхээс өөр хэлэх үг олдохгүй байнаа заа баярлаа бац цугтгш